Сайн уу, миний нэрийг Гэрэл Наран гэдэг. Би программын нэг жилийн ангийг сайн төгссөн. Тэгээ нэг жилийн хугацаанд C#, JavaScript, Python, HTML, CSS хэлүүдийг үзсэн байгаа. Тэгээд би дипломын ажлаараа K-pop idol-уудын мэдээллийн сайт хийсэн. Одоо би та нарт хийсэн мэдээллийн сайтад танилцуулъя. Дипломын ажлаараа K-pop idol-уудын мэдээллийн вебсайт хийсэн. Зорилго нь бол K-pop сонирхогчдод эсвэл мэддэггүй хүмүүст зориулан дуртай хамтлаг нь аль компанид байдаг болон мэдээлэл, зураг, дуу бүх юм орсон мэдээллийн сайтыг хийсэн. Тэгээд миний вебсайт нь Visual Studio дээр ASP.NET Framework технологиор хийгдсэн байгаа. Миний вебсайт нь header, body, footer гэсэн гурван хэсэгтэй. Би database дотроо бүх гишүүдийн мэдээллийг өгсөн. Тэрийгээ дамжуулан энд байгаа page model дотроо замыг нөгөөд тэгээд Razor page-тэй дизайныг эндээ өгөөд хийсэн байгаа. Компани дээр дарвал компаниудын танилцуулга болон хамтлагуудын мэдээллүүд нь гарч ирнэ. Group info дээр дарвал тэр хамтлагуудын мэдээлэл нь гарч ирнэ. Тэгээд хамтлагууд дээр дарвал бүх хамтлагууд гараад, артистууд дээр нь дарвал бүх дуучид багтсан байгаа. Тэгээд сурч байх хугацаанд зүүхийг мэдэхийг хүсээд хичээлээ тарсны дараа интернетээс хайж үздэг байсан. Тэгээд сурах тусам илүү их мэдмээр санагдаад их сонирхолтой байд юм билээ. Та нар ч бас энэ мэргэжлээр сурахыг хүсэж байвал өөрсдөө сариад үзээрэй. Баярлалаа.